Олей, сайн байцгаана уу? Венецид нэг удаа влогд минь тавтай морил ингээд та нартай өнөөдөр 7 дахь влог танилцуулах болно. Влогийн уламжлалт ёсоор зочин хөтлөгчтэйгээ та нарыг танилцуулна. Тэгэхээр өнөөдрийн зочин хөтлөгч бол бас миний бас хамтрагч байгаа. Тэгээд одоо утаггүй та нарыгаа зочин хөтлөгчтэйг олзуулъя. Надтай хамт байгаарай. Зочин хөтлөгч маань Сэвжтийн Сүхбаат руугаа отхон хөө хацаарыш амраа. Та нартай амраагаа танилцуулъя. Амраа маань ой гэт. Hello. Hey. Ой, за сайн өгч. За хэрэг. За. За, хэрэг. За мэн. За. За, чи сайн өгч. Манай блогийнхаа хөтлөгч. За, сайн байна уу? Танилцуулъя. За, урлаг уран сайхан юу альчи? Урлаг уран сайхан ерөнхийдөө жоохон холдоод олон зүйл шүү дээ. Ямар гоё аа гэж. Баярлалаа. Яг нөгөө нэг юм уулзалтаа явж ирсэн учраас тэгээд ялцчихгүй. 6 сар за бит хоёр манай тавглан дээр амраа маань ирж highlight this dog хамт хоёр өдөр дуусан. Үнэхээр их хүчтэй даргаа байсан. Би ташунд бас чамд маш их баярлаа гэж хэлмээр энэ влогераа дамжуулаад. Танд бол дандаа хүчтэй гэдэг нэ гэж. Гөр хийж маш баярлаа. Тэгээд амраа маань одоо яг үл хөдлөлийн салбар руу мэрэгчлээ сольсон. Өөрчлөсөн энэ үзэгчд бол мэдэхгүй байгаа. За би ч нөгөө хатарын шиг гаргаснаас хойш яг бизнесийн салбар руу ороод одоо нэг 6 жил орчим болчихжээ. Тийм утцсан юм уу? Тийм шүү дээ маш удаа хугацаа. Тэгээд яг нөгөө урлаг тал руугаа явъя. Урлагаар бүтээл хий гэж хэлсэн бол одоо нөгөө нэг үл хөдлөх салбар руу бүтээн байгуулалт хийхийг хүсэж байна. Зорж байна. Миний хүсэл тийм байна. Бизнесээ ганцаараа бүр өөр тишээгээ бизнес эрхлэх гэдэг. Тийм. Гэхдээ холын зург нь бас өөр прогностой юм бодцсон явж байна. Бас мэдээж урлагаасаа салбараасаа холдохгүй. Гэхдээ яг нөгөө продюсинг тал руугаа ажиллах уу, шинэ залуучуудыг дэмжиж ажиллах уу гэсэн тийм тал руу уртыг харж бодоол шүү дээ. Тэгээд нэг удаа влогийн маань зочин хөтлөгчөд зориулж бид нар нэг хөвжөлтэй байх уднаас сонирхолтой асуултууд бэлддэг. Тэгээд тохиолын багийнхан асуултууд бэлдсэн байгаа. Тэгэхээр энэ асуултууд бас би хамгийн түрүүлээд ингэж ер нь чиний хувьд насан байгаасаа бүр одоо хөтлсөнсөд өйддгөө залхахдгөө ямар байна? James Morrison гэдэг дуучин баг. Оо за. Тэрний You give me something гэдэг дуу. You give me something гэсэн someday. Юу л тийм амар гоё даа шүү дээ. You give me гудамжаар болоо яваад. The makes me scared. Аа оо тийм нэг дуу байдаг. Ингээд чиний амьдралдаа үзчихсэн хамгийн гоё клип дууны клип Рамштайн нэг амтлаг гэдэг чинь солиортой тий. Аа бүр үнэхээр гоё амтлаг. Deutschland гэдэг клип байдаг. Тэр клипний хийц, өнгө тавилт, одоо нөгөө нэг тэр утга санаа, агуулга тэр бүр маш гайхамшигтай клип байдаг. Тийм үү. За үзчихье. Та нэг сонирхоод үзэр нэрээ. За өөрийгөө 3 үгээр илэрхийлэх юм ба. Ер нь 3 үгээр хэлэх юм бол үнэнч. Зоригтой амар фантастик хөтөлбөртэй юм хөрөл байна да гэж. За зөри дэхнэрэн сонсоо. Өмнөч гэдэг чинь ер нь бол ер нь бүхэл тал дээр. Тийм бүх тал дээр ажил дээр ч тэр гэр бүлийн тал дээр ч тэр. Устаас юм сонсож амжаагүй ч юм эсвэл үзүүлж амжаагүй. Тийм хобби эсвэл юм ноц та авьяас мөс гэдэг нь шүү дээ. Тийм төрлийн юу байна? Бага шүү. Шинээр сурсан гэвэл сүүлд 2 жилийн өмнөөс мотоцикл онд үлсэн. Одоогор маш хоббирч байна. Хэр баргийн хүмүүс мэдээд байдгүй хобби их юм бол загас тийж байдаг. Тэгээд одоо 14-15 жил загас тийжсэн байна. Одоо акурмын загасыг одоо баг нэг дэлгүүрийнх нь худалдаг чиг мэддэг юм болсон. Тэний хобби байна. Моциклиг бол хойлооч бүр тоглолтын дээр моциклтай гараа энэ төр ярьсан даа ч тэгээ болоо гэдэг. Ари өндөр дээр тэр хүндийг хэцүү байсан л. Чи хин нэг эмэгтэй хүн суулгаж явж үдсэн байна одоо. Ганц хүн суулгаж явж үдсэн. Тийм үү? Тэгээс тэр өвдөхгүй найз болоод уусан.
Залуучууд бас мөрөдлийнхаа хүнээ суулгаж амжаагүй байгаа юм тийм. Амжаагүй байгаа. Ирээдүйн эхнэр нь сонсож байна уу? Окей. Дараагийн миний асуух асуулт. За чи ирээдүйд эхнэр за найз охинтой боллоо гэж бодъё. Аа. Чи өнөд идэллийн дэлгүүрт ороод хамгийн түрүүлээ юу авч өгвэ? Мэдээж хамгийн гоё нь бол хүзүүний зүйлт. Эмхтэн үнийг яг хөө би нөгөө эмхтэн үний мөрөнд ийм өргөн мөртэй эмхтэн дуртай. Тийм үү? Тэгээ таалагддаг эмхтэн. Тэгээд ийм тим эмхтэчүүдийн ийм хүзүүний зүйлт хамгийн гоё юм дий. Тэгээ ийм нарийнхан ийм зижиг клонтой те айгуу секси харагддаг. Олон кинон дээр бид нар харсан да. Хүзүүнд нь зүүж үзмэр л шүү. Бидний кинон дээр юм л бас хүзүүнд нь юм зүүж өгдөг. Тийм. Миний өнөрт идэл нөө ярьсан шалтгаан нь бол өнөөдөр Монголд 30 жил өөрсдийнхөө үйл ажиллагааг явуулсан. Аа Монголын брэнд болох Хас Гоёлтай хоёул өнөөдөр танилцсан. Аа Хас Гоёл маань өнөөдөр Little Venice-тэй нэгдсэн. Аа Little Venice-д өөрийнхөө нэрийн дэлгүүрээ оруулж байгаа. Тэгэхээр Монгол улсад 30 жилийн өөрсдийнхөө үйл ажиллагааг явуулсан энэ компанитай влогийнхаа үзэгчдэд танилцуулна. Тэгээ хоёул Хас Гоёлд очихоос өмнө хоёул Мишель Сити төслийн ахлах дутхуу тэй очиж бас танилцсан уулзна. Аа окей дүгэл давъя гэж гоё. Шовор өмөр нь орч танилцуулдаг тийм. За сайн байна уу? За тавтай морил. За удаан хугацаа болох уу? Амар үйлсэн. За тавцаа таатай. За энэ манай Мишель Ситигийн маань яг макет ээ чи. Тэгээд бодхоо минь. А за. Цаагаар чинь. За. А би чинь манай влогоор Little Venice зэгтлгүүрийг танилцуулаад байдаг штэ. Гэхдээ влогийн маань үзэгчид Мишель Ситидээр барьж байгаа орон сууцны төслийг маш ихээр сонирхож байна. Асууж байна үү те? Юу ба? Ер нь борлуулалт дууссан уу? Одоо 65% тавьж байгаа. За би тэгвэл 65% гэдэг нь борлуулалт нь үү? Тийм, борлуулалт юм аа. Энэ хэдэн айлын орон сууц вэ? 251 айлын орон сууц байна. За би ер нь товчхон хэлээд өгье бас. Эрүүл мэндийн таавар, боловсролын таавар, оффисын таавар, олон улсын экспо. За энэ гурван тааврын манд доор мэдээж эхлэлгүүр манд байна. Хойтолт болохоор олон улсын Sheraton гээд зочид буудал. За монголчууд манд мэднэ олон улсын айлчлалын гудам Walker Street тэгээд Walker Street-ийн үржилэл 2 дугаар төв нь бол одоо бас баригдаад явж байна. За мөн энэ урд нөгөө Монголын анхны байгаль орчин тань мэд хөврөлн гэдэг дээр бол манайх 2.2 тэрбум төгрөг манай компани гаргаад одоо нийслэлчүүд маш их ногоон байгуулж орж байгаа юм байна. Сая орчод гардсан. Үнэхээр гайхамшигтай бүтээн байгуулалт болсон байлээ. Тэгээ би нэг юм дуулсан. Энэ одоо 11 газар байгаа гэсэн бол ирээдүйд тэлхийн гэсэн тэр нь хаашига яаж тэлэх юм. За одоо байгаа 11 га нь болохоор зүүн зүг рүү зайсан гингүүр, баруун чи 10 гингүүр лүү 77 га болно. Тэгэхээр саний нэг орж утсан газар нь илүү тийм гүйлтийн зам болон нэмэлт тийм гой гой верандууд бас ирээдүй тавигдах юм. Нэгээс 2 жил дотор бол. Тэгэхээр маш том хэмжээтэй байна тийм ээ. 10 гингүүрнээс зайсан гингүүрэнд дондоо оолцох гэж овоо хоолоо явах юм. Тэгэхээр нөгөө нэг юу л та? Зайсан талаас нөгөө гүүр хийчих учраас зайсан гин хүмүүсүүд гоо явган алхаад ороод ирнэ. Тэр нь хамгийн гоё юм. За резистенс дээр юм байгаа. Айгүй энгийн бөгөөд тодорхой. Юу гэхээр нөгөө орчин үед нөгөө хүүхдүүд ингээ утас хараад, таблет хараад гэртээ ингээд байгаад идэв штэ. Тэгэхээр болчин нь хөгжихгүй байна. Оюун санаан дээр нь бас жоохон хэцүү байна. Нүдний хараа муудаж байна. Тэгвэл Мишель резистенс боёо энэ Мишель Сити төслийн орон сууц бол байгальтай илүү хүүхдүүд чинь ойрхон байлгая гэдэг нэгдүгээр зорилготой. Тэгэхээр энд амьдарч байгаа айлуудын хүүхдүүд бол яах нь вэ? Гэртээ ингээ утас хараа, таблет харахгүй саний нэг орж утсан хүрээлэнд чинь сакс тоглох нь, болбол тоглох нь, элсэн дээр тоглох нь, голгуур дээр тоглох нь. За хоёрдугаар зүйл нь юу вэ гэхээр нөгөө манай төсөл өөрөө олон улсын шиж чанартай, ялангуяа энэ Sheraton орж ирж байгаа учраас Монголд амьдардаг нөгөө австралчууд энэ орон сууцны дээр туристлий гэсэн хүсэл төгөөд манай компани энэ орон сууцны тодорхой хэмжээг сервис апартментээр ажиллаж байгаа. Тэгээ энэ бол өөрөө бас ямар эдийн засгийн үр ашигтай вэ гэхээр энд хөрөнгө оруулаад авчихсан хүмүүсүүд болон одоо ирээдүйд худалдаж авах хүмүүсүүд гадны хүмүүсүүдэд 1500-аас 2000 доллараар түрээслээд явах боломжтой. Одоо тэгэхээр нөгөө бизнесийн загвар ба штэ тий. Хүн ингээд нэг орон сууц авчаад амьдрахтаа болно биш, тэрийг эргүүлээд гадны ханд түрээслээд
магадгүй нөгөө уршлаа 30% төлчөөд үлдэгдэлт 70% гадных нар төлүүлээд эндэ байна. А тэр гадаад хүн энд амьдрахад тэр хүний аюулгүй байдал, олон улсын зочд буудал, эрүүл мэндийн тавар боловсрал, офисын тавар, том хувцсны дэлгүүр, тавилгын төвлөрөл, олон барилгын төвлөрөл, олон улсын экспо, entertainment төв гэдэг бүх юмыг ингээ цэвэр агаарыг ингээ бүгд нь хийсэн. Одоо 12 сард ашиглалтанд орно. Нэгэн давхар хийгээл энэ барилга ашиглалтанд орчихно. За мэдээлэл авах газар бол мэдээж Мишель Сити буюу хуучнаар Мишель Экспо. Урд байгаа нэг цэнхэр барилгын ихтлгүүрийн ертөнцийн зүгээр баруун талд нь шоурум гээд одоо бид гур ингээ байгаа юм гэсэн байна. Эн дээрс ингээд ирээд үзэж болно. Одоо гурлаа дээш нь оросоосн шоурум руу орж үзэх үү? Тийм ээ. За тэг за. Юу энэ дээр шоурум дээш юм байна. Дээш ингээд байгаа. Дээш ингээд би уртаа хараад ингээд явчих. Влог маань а 7 дахь дугаар нь яг одоо Мишель Сити төслийн маань Мишель Residence боёо Little Venice-ийн мэдээлэл бүтгүүгээрээ үзэгчид та бүхэндээ танилцуулах гэж байгаа. Тэгээд Little Venice төсөл маань одоо юу болж юм? Жил гараа хугацаа, яг жилийн хугацаа болж байна. За анх нөгөө төсөл эхэлж байхад бол дөнгөж захиалах хэлжсэн. Одоо бол маш том том сайн харилцагч нартай болчихсон байгаа. Тухайлх нь бол Монголын нөгөө хувцсны салбарт үйл ажиллагаа явуулдаг таван богд бишрэлт групп, наран группийн бүх брэндэд ороод ирсэн байгаа. За мөн дээрэс нөгөө үндэсний үйлдвэрлүүд бол Ноос Ноолор болон бусад нөгөө үйлдвэрлэлийн бас их гой брэндэд ороод ирсэн байгаа. Дэлгүүртээ сонь сайхан юу байна гэхээр тухайн үед бол эхлэлхүүр бол нөгөө баригдаж байсан. Одоо бол барилга маань бол дуусчихсан. Битүү ингээ гой том дээвэртэй. Газраас нэг 6.5-аас 8.5 метрийн өндөр асфальттай том заал маань үргэлж болчихсон тий. Тэгээд тэрэн дээр нөгөө нэг нийт харилцагчдын манд бараг 80% нь архитекторын зураг гаргаад дуусчихсан. Ер нь бол нөгөө нэг бидний нөгөө ярьж байгаа концепт буюу нөгөө Италийн Венец хотын тэр атмосферыг бол үнэхээр гайхалтай хүргэж чадна гэдэгтээ бид нар ихтгэл төгс болсон. Бүх зургууд энэ зэрэг. Одоо тэгээд нөгөө дараа дараагийн шат буюу каркасны ажил руу орж байгаа. За яг хөө бас нөгөө харамсалтай нь Монгол улсын нийгэм эдийн засаг дэлхийн одоо энэ Оросын дайнаа ингээд хятад улсад нөгөө ковид гарсан талаа сая хилийн ансгаралт бас өнгөрсөн хугацаанд нэлээд боллоо. Энээс болоод нөгөө яг их дэлгүүрийг барих нөгөө үндсэн метал хэсллийн компаниудын маань материал тасалдах иймэрхүү асуудал байсан. Тэгэхээр нөгөө нэг 12 сарын одоо бол яг шийдэгдэж дүнгийн явж байна. Тэгээд нөгөө 12 сарын 25-ны өдөр нөгөө нээлт хийх ажил хугацаа маань баг зэрэг нөгөө бидраас үйлчлэлт халах үүднээс нэг хойшлоод нэг цагаан сарын өмнө бид нар нээхэр хичээж ажиллаж байна. Одоо Лэшвэрэц төсөл нь одоо хичнээн павильонтой одоо павильон гэж яах вэ? Шоурум. Шоурумтэй дэлгүүр босч байгаа байх. Нийт 126 шоурум байгаа. Одоо тэндээс нэг 30 гаруй талбай үлдсэн байгаа. Аюу зүйхүү. Маш зүйхүү. Бас нь бол бүгд олчихсан тай. Одоо тэр талбай тэгэхээр шалгаруулж Тэг бас шалгуулж авч байгаа. Шалгуулттай. Шалгуулж авч байгаа. Албаасны франчайз байх ёстой. Хэрэв импортын брэнд байл. Монголын брэнд байх юм бол нэлийн давуу эрхтэйгээр Монгол компаниудаа илүү дэмжсэн байдлаар байна. За тэгээ нөгөө төрөөсөн үг бол олон хүмүүсүүд энэ дахиад давтаад хэлэхэд өөрийн хөрөнгөөрөө тухайн айл шоурум болон өөрийнхөө гой дэлгүүрийг хоёр давхар объект байрна. Тэрийг нь урамшуулад зөвхөн нэгдүгээр давхраас нь 1 метр квадрат нь 55,000 төгрөг гэдэг үнээр байна. Одоо чадаа жилийн өмнөх байсан одоо энэ жигсэл одоо байгаа тийм байгаа. Насараа л тийм үү? Тийм. Үгүй ээ насараач авах. Гэрээ ингээд эхний нэг жил төлөх юм хөөд үү тийм. Тэгэхээр энэ өөр нөгөө нэг эдийн засгийн зах зээлийн судалгаа хийгээд үзэхээр Монголд одоо нөгөө бусад дэлгүүрүүд бол хамгийн доод нь 110,000 байгаа. Дээрэс нөгөө борлуулалтын орлогоос нь 10% авч байрдаг бас тусгай зөвшөлттэй тэгэхгүй. Манайх бол энэ тавилгын том төвлөрөл барилгын төвлөрлийг бий болгосон компани гэдэг утгаараа одоо хувцсны том төвлөрлийг байна. За мөн дээрэс нь сонинд болоход Шангрила моллас бол 20-д харилцагч ирж байгаа. Тэгэхээр бид нар тэрэнд бол бид нар бас маш их сэтгэл хангалуун байгаад байгаа. Тэгэхээр би түрүү нэг юм ойлгочихлоо. Хоёр давхар гэхэлээр 50 м квадрат чинь өөрөө 100 м квадрат болж байгаа шүү дээ тийм ч. Тэгээд 50-аар нь 55 төрөөсөн төлбөрөө төлнө. Тэгэхээр нөгөө бизнес эрхлэгчид нөгөө бизнесээ хийх маш гой том боломж гоё нөхцөлийг би ялгаж гаргаж өгч байгаа юм шүү дээ тийм. Little Venice төслийг би бүр хурдан болоод нэг нээлт мэлтийн нэгээр
одоо влог эхлэхэд ямар байсан? Одоо яг дуусгаад ирээдүйг харахыг одоо маш их хүсэж байна. Тэгээд та нартай амжилт хүсье. За баярлалаа. Влогоо хөргөлжлүүлэхээр хас гоёл руу явлаа. За амжилт хүсье. Юм шиг. Ой. Нэ лил минутс дээр нь талбай авчлаа сая. Тэгээд 50 даваа гэрээ. Сайн сайн байна уу? Одоо баяр. Бацэрэг. Сайн сайн байна уу? Сайн сайн байна. Лагны нүргэлжилсээр яг одоо хас гоёл дээр ирлээ. Анх одоо орж ирж байна. Та гоё. Брэндэ болон брэнди онцлогоодосо манай влогийн үзэгчдэд танилцуулаач. За. Ер нь бол манайх дарахны урлаар бол ер нь 30 гаруй жил ажилласан. Дагнын доктортой ажиллаж байгаа. Тэгээд ер нь манайх урлагийн системийн дарахныхаа үйл ажиллагаа явуулахыг гэрмэлцдэг. Тэгвэл бас илүү нэг хүнээс илүү олон хүн ажиллаж нэгдэж хийвэл илүү өвтөмжтэй болов. Илүү Монголын соёлыг бас түгээн дэлгэрүүлэх болов гэсэн л. Хүсэл эрмэлзлэр бид нар ингэж хамтарч ажилладыг. Тэгээд яг олон хүний олон янзын онцлог бүтээлүүд энд нэгдэж хийгдэж олон хүний санаа ур ухаан шингэж яддаг учраас олон жил доктортай ажиллаж байгаа юм л гэж боддог шүү дээ. Англилбинэц та ямар хуу төрлөөр орох гэсэн бодлоо. Ер нь бол бид энэ угаасаа манай урлангийн Алсын араас зорилго их хэмжээлэх юм ер нь үндэснийхээ соёл өв соёлд энэ янзшгүй байдлын өв соёлоос орчин үеийн хэрэглээнд орчин үеийн та хоёр шиг юм залуучуудад яаж хэрэглүүлэх вэ? Яаж өвлүүлэх вэ? Тэр нь өдөртөө яаж хэрэглээ байх тул гэдэг талаас сая илүү ханддаг. Тэгээд дээрэс нь үндэсний өв соёлоодыг гадны хүмүүст яаж таниулах вэ? Илүү авсаархан ч вэ, том ч вэ, жижиг ч вэ те ямар нэгэн байдлаар гадны нутны хүмүүстэй бэлгэд орслын Монголынх нь үр царийг олсон тийм бэлгэд орслоодыг илүү яаж хийх вэ гэдэг тал дээр илүү анхаарч байгаа. Тэрийг мөн тэндээ хэрэгжүүлнэ. Гэхдээ илүү шинэлэг, илүү маш сайхан байх болов уу гэж бас нэлээд их өөдрөг бодож байгаа. Яг л тэнд бол маш том төвлөрд үүсч байна. Маш том сайхан брэндүүд нэг дор цугларч байна, тэ. Тэгээ олон улсын Монголын үр царай болсон тэргүүлэх компаниуд бүтээгдэхүүнээ тавьж байна, тэ. Тэгэхээр бид бас нэр хевчээх, тэ. Хичээж байна. Тэгээ дээрэс нь маш олон шинэлэг бүтээлүүд гаргаж тавина гэж бодож байна. Энэ ганцхан хувь юу? Ер нь бол бүтээл учраас ер нь ганцхан хувь. Гэтэ бид нар бүтээлчүүдийн тухайн бүтээл янз бүрийн байдлаар жоохон өөрчлөлт өөрчлөлт хийдэг л дээ. Аа тэгмэд одоо нэг ерөнхийлөгчийн нэрмжит тэр бол одоо байх уу? Аа тэр бол өөр хүн байгаа. Гэхдээ ер нь адилхан. Аа одоо нэгсний бүтээлчэд бүтээл 1 2 гэж дугаарлах тохиол байдлаа. Одоо бүтээл уран зураг гэдэг баримл энэ төрөө ингээд туйлах тийм юм байдаг. Гэтэ тэр нь мэдээж хэрэг гэж ингээд үйлдвэрлэлийн маш их хитэн зугаар хийдэг гэж байхгүй. Тодорхой 1 2 3 гээд 10 дотор ч юм уу тийм дугаарлагдаад хийх тохиол байдаг. Ялангуяа дахны ажлууд дээр бол ер нь тийм л их байх гарна. Аа тэгээд яг жуулчд хэрнэ гэж байгаа учраас бид нэр бодож байна л да. Ер нь жуулчдын янз бүрийн бүтээгдэхүүнүүдэд Монголыг харуулсан янз бүрийн бүтээгдэхүүнүүдэд бол ер нь бол 50. Одоо шинэ ингээд 9 өрлөг баатар ч гэдэг юм уу тийм одоо энэ бол одоо гадныханд бол бид нөхөнд бол бас их тажгүй бүтээл гэж бодож байна. Энэ мөнгөөр цутгаж хийх гэсэн мөнгөөр хийсэн. Цутгаж хийх үү? Сэлж хийх. Тэгээд цутгах, сэлэх олон дарга ажиллагаа гарна л да. Little Venice их дэлгүүрийг сонгон орсон арах болсон шалтгаан хэзээ энэ төсөлтөд ер нь танилцсан бэ? Ийм сайхан орчинд тэгээд бас бүтээл бүтээгдэхүүнүүд ялангуяа манай бүтээлүүдээ бүтээгдэхүүнүүдийг бол ер нь гадны төсөшөө явдаг ажилчдын хам бай бизнесийн нөгөө талдаа гаднаас ирсэн ч очид их сонирхдаг учраас бас тэнд нь бас илүү ойр тулж өгч тэнд бас хөргөл бас илүү зүгээр юм болоо гэж бодож байна л да. Ганц энэ дэлгүүрээс тэнд илүү их магадгүй энтхээс илүү их сайн борлуулалт цайтай илүү сайн танигдах болов уу гэж бодож байна л да. Тэгж удаа тийшэл орсон. Тэгээд Little Venice төслийг манд сонгож өөрсдийнхөө бүтээлийг илүү олон хүнд түгэх бас энэ маркетингээ тэлэн гэдэг бол орчин үед л айгаа зөв сонголт ах гэж бодож байна. Тэгээд Little Venice-ийг манд сонгож ирсэн. Одоо бас сонгож хамтарч ажиллах гэж байгаа. Little Venice-ийн хамт олон нэг би таныг сэтгэлийн үгээ бас хамтрагч нартай хэлээсэй гэж хүсэж байна. Энэ төсөл арга хэмжээнд ер нь олон олон компаниуд Монголын нүүр тариас олон олон компани бүгд ирж нэгдэж оролцоосай. Бүгдээрээ энд Монголын нүүр цараа болсон бүтээгдэхүүн үйлчлэгээр одоо харуулцгаая л гэж уриалмаар байна. Тэгээд нийт олон шилдэг компаниуд олон хүмүүс бизнес эрхлэгч
одоо компаниудын бүгд энд өргөнөөр нэгдэн оролцоосаа энэ маш гоё төвлөрөл бий болох нь шүү. Монголын нүүр цараг авсан маш сайхан одоо төсөл хэрэгжих гэж байна шүү гэдэг нь л одоо хэлий. А энэ ташрамд нь бас та манай ахыг бас сонгож бидний хүлээн авсан танай Мишель тий CT Group-ийнхэнд бас талархалч байна. Тэгээ бид айлхаар чадлаараа хичээх болно. Боломж юм чадлаараа бас Монголын соёл уламжлалыг төгөөд илрүүлэхэд хичээх болно. За баярлалаа. Амжилт хүсье. Энэ болох таар ингээд гоё цэвэр мөнгөн сарнаа. Амьд юм шиг хийх юм байна. Ерөөсөө ерөнхийдөө бид нэр анх харахтаа бол хүний сэтгэл юм мөнхөд цав цагаа мөнхөд хизээч унтахгүй хагдрахгүй тий байх бол тоо гэж бодож ийм бүтээгт нэ гаргасан байгаа. Одоо яг нэг үүнийг хэрэглээд ячих юм уу тий? Ярьж л болно. Үнийн сатаа болохгүй. Гэтэ бас таа ястаа мундаг мэдрэмжтэй байл билег үү. За. За баярлаа. Сайн байлаа. Little Venice-д нэг удаа влог та минь хамт байсан та нартай маш их баярлалаа. Хас гоё л үнхээр гоё дэлгүүрээ. Бас орсон чи хөдөлтэй хиймээр санагдлаа. Тэгээ яг энэ мэтчлэн өөрийнхөө хүссэн зүйлээ илүү олон хүмүүст илүү аяилжуулчлын хөдөлгөөн ихтэй газар өөрийнхөө брендийг таниулан сурталчлын өөрийн гэсэн бүтээгтэй болохыг хүсэх юм бол Little Venice-д цөөхөн за талбай үлдсэн мэлээ. Тэгээ та нарыг өөрийнхөө бүтээсэн хийж байгаа, хийх гэж байгаа бизнесүүдэд Little Venice-д төлрүүлээрэ гэж уриалж байна. Тэгээд влог та минь 7 дугаар влог та минь хамт хэсэн та нартай маш баярлаа. Утсахгүй эргээд 8 дугаар влогтойгоо сонирхолтой зочинтой, сонирхолтой Монгол брендтэйгээ уулзцай.